Монголын үндэсний бүхэн холбоо Жимабай Хурд Групп Амьен Продакшн Төлөөлж байна. Төрийн атомын үзүүр төрөв төмөн олны сэтгэлийн их баяр бахтал хамаг Монголын эрэмгий хүчтэн харилтгүй жахуланд Арслангууд. Өвөрхангаймгийн баян өндөр сумын харьяат Бандин Ганбаатар 1980 оны баяр наадмаар улсын начин цолыг хүртэснээр үндэсний бүх сонирхолчдын анхаарлыг татаж 1990 оны гартал наадмчин олонд дайчин давшингүй уран сайхан брэлданаараа үндэсний бүхийн баяр багтлыг эдлүүлж байла. Манай үтээ бол Өвөрхангаймгийн баян өндөр сумын хата сонгойлгод байгаа. Манай аав яа бол дайчин бэл дайчин байсан. Миний одоо ээжээ Хочоо гэж, мөхөр хочоо гэж одоо юм лээ энэ дэр. Төрөвлөх байхтай, би өдрийг өндөртэй. 1986 сонд өдрийг өндөртэй. Ерөн дэгээд жинд ихэд л нэг хүн энтэнтэй нэг хавсаар амжааж явдаг бараг ганцаараа шүхэж дээ гэждэг. Тийм ярдталтай юм байсан юм лээ. Би одоо номын сонгаас ном авч уншдаг үг дээсэн. Тэгээд энэ дандингүй ангиж одоо барьцсан дандин гэж ярьдаг юм даа. Ер нь бүхий анхны ном байх гэсэн би. Монгол өх гэдэг ном байсан. Тэрийг аваад уншсан чил одоо энэ бүхчүүдийн өвхтөөх урал одоо чигтэй хүн дөлгөртөө одоо гардаг л байх. Тиймэр л одоо тэр номонд байрал дээр өдөр авраг одоо тэр дугуур аврах юм одоо. Одоо миний уцуг урд юм одоо энэ бүхчүүдийн л одоо. Амбан шар үүрдэг, мороон үүрдэг, павгатай одоо хүчээ үздэг, үнчний чулуу өргөдөг ч юм уу одоо тиймэрхүү л одоо тэр хүч чадлын гайхамшигын нотлууд ингэ бичсэн. Тэрийг л одоо маш их шинтэй өнштөг байлаа. Тэгэл одоо бүх болох юмсан одоо хэрвэл бүх барилдах юм бол ийм язалтай болох юмсан бидний хүүхдийн гин мөрөөдлөөр бас мөрөөдчл байсан байх л да. Би одоо сургуульд ороагүй байсан. Манайх тэр энэ дэрийн урд дөрөвдүгээр гэдэг нь тэр хашаат гэдэг газар нутгалж байсан. Морь сайн ундаг болсон. Тэгэхээр хар төрмийн баригадад нэг вайшин бариад тэр баригадын төвийн дуурууудаа тэр контор монторонд баригдсан шиг байгаа юм. Тэн дээр баяр хийж тэр баригадын төвийн хүмүүс бүгд очижтал бас морь уралдаан бүгдүүд баригдаад. Тэгээд дээр одоо хөдөөний сумын одоо ч саяан дэгжил байгаа юм да. Аманд нэг жоохон хөвд гаргаж ирээд өргөчөөд үнсэн хэлэд нүс нэг энэ доон дэгж идэг. Тэр үндэ одоо би энэ аймгийн донтор гэж байдаг. Тэр үндэ юм очоод тэгээд нэг өргөж үнсүүлээс тэгээд санд юм. Татан таваны үйлдэл юм байна. Тэр манай энэ дөр сумчин тээврийн төвчөөтэй байсан. Улсын тээврийн төвчөөтэй. Бороо аймгийн бүх төрөл заавуудаа ярьж төвчөөнд бүртгүүлж явдаг. Тэгсэн чинь Цэрэн дөгтөх одоо авраг дархаа авраг Өдөрийн Баатар манай аймгийн Цэрэн дөгтөх авраг маань тэр нь начин цолтой. Нэг одоо овийн тэрэгч байсан гэдэгэл одоо нутаг орнодоо яваад тэргэндэл явж суут. Тэргэн жоохон саатсан юм яасан. Цэрэн дөгтөх аврах гэж хөөгдөж явдсан гэл очи харсан ёо тийм их гой залуу. Тэгээ бид одоо санаанаас гар түвэр цэрэн дөгтөх начин гэдэг чинь юм гинэ гэд. Одоо бол тийм пүүсүүн тийм хүрэн пүүсүүн тийм хурган дээлтэй. Тэр үед их модонд орж ирсэн юм аа жонон малгай гэдэг тийм. Тийм малгай өсцөн. Их гой цагаан жидтэй тийм бор залуу. Тэгээл хорой нь одоо сумын төвдөр барилдсан болдгийг. Тэгээ нэг сургуулийн хөгдөлт чинь хоргол нэг томчууд оруулахгүй. Чи барилдах юм бол оруулна гэдэг юм эсгийн хутлал муталтай бидний барилна гэж бод. Мөдөлтэйг очил тэгээд хин нэгэн замд очив нэг л удаатал байсан хөлт. Тэгээд сэрэн дөгтөх аврагыг эхэлж харж. Тэгээд тэр одоо 23 настай ад төв авраг улсын шгшаугийн дамирчин спортын мастер гэж ярих тань зэрэг бол тэг хойд нь нуудад багтахааргүй юм шиг. Улсын шгшээ гэдэг чинь Монгол улсын хэмжээнд л одоо тэр шгшээ баг түүний л одоо тавирч ингэдэг чинь лаймэр юм байна. Гэвч л одоо тэгэл түүнээс хойш л энэ л одоо бүхэл болох юмсан гэдэг л. Мөр хөдлөл толгойд нь ер нь орсол доо. Одоо шиг юм олон бие биенээ сургууль мургуул гэж байсангүй. Одоо багшийн сургууль бол ганцхан сургууль байсан. Түүнд бие биенээ анги ганцхан гэдэг. Нугаа сурлагаар ач юм оноогоор ягаад
нөгөө усан сургуульд багтаагүй. Бүр одоо тархны ангаахын дунд сургуульд явах тийм хуваар авдаг. Тийм зөвхөн шахс. Тэгээд тэр үл наадын дунд ч би явахгүй гэсэн. Би одоо тийм сонирхолгүй гэсэн. Түүлч зэрэгч яв. Тэгээд шууд зэрэгчсэн. Тэгэл түүнээс хойш бол одоо энэ ард аримтай ерөөсөө л бот. Явж байна. Тэгэл алдар нийгэмдэгт тэр алдар нийгэмд спортын тусгай ороод гэж хэлсэн. Тэгээд доктор бүх лүтэн бүх юм салаатай. 30 зэрэг байдаг. Тэр нь бол 10 зэргийн чөлөө, 10 самбооч юм, 10 одоо жудооч юм. Ингэдэг нь 30 зэрэг л байдаг. Тэгээд энд бол одоо би байлдагч, салаа орлогч, сүулдэ одоо ороод чигсэл энэ дараа гэж хийж байгаа бол анхудаа улсын наадамд 1978 онд барилдаж үтсэн. Амбаатар 1980 оны баяр наадмын 3-ын даваанд аймгийн Арслан, Арханган, Б.Ганбаатар, 4-р дуу Синачин од сөрөн, 5-р дуу Синачин өвгөн хүү нарыг давж, 6-р дуу Синзан Мегмор дөвдөг шороодон улсын цолонд хүрсэн бол Начин болохын үнснаас хойш бол би бас гайгүй барилдаад одоо заалдагт 4-р дуу үлддэг болсон, 4-р дуу үлддэг болсон. Ер нь гайгүй, ер нь тэгээд нэг баргийн хүн авчидгүй дандаа тунаанд. Тэгэл одоо тэр юм бидний үнийг хэмцэн нуудалгаа давааны юм зантай тулн тулгай зантай тун жирэлдэн. Тэгэл дөвчин. Тэгэл ер нь голцол тун жирэлдэн л да. Тэгэл энэ балжин юм аврахтай тун жирэлдэн одоо биднес нэг үе. Тавын даваанд 3 хүнээс даваан юм заа авсан юм ли. Тухай даваан юм заа бас начин цолтой бас намайг авсан. Амбаатар Арслангийн 85 оны энэ барилдаан отоогийн дөрвөн аваргыг сүүлийн даваануудад өвдөг шороодуулан төрүүлснээр ихээхэн онцлогтой наадам чин улсыг шүүгүүлсэн сайхан барилдаан болсон юм. Энийн тулдрын тухайдын болоо яг ард түмэнд бол одоо тэр ойрын үйдэн тийм барилдаан болоогүй юм. Өвөр ангаймгийн баян өндөр сумын арьяат улсын начин Ганбаатар 27 насандаа 95 дөрүүлж улсын арслан золон турч Төв аймгийн Ухтал зайдын сумын арьяат улсын арслан Гадбаатар 85 улсад 3 дахь удаагаан үзүүрлсэн. Ардын хөрсгөлийн 64 жилийн ойг тэмдэглэж байна. Наадмын төрөлдсөн 512 бүхөөс улсын начин Ганбаатар олон хүчтэн авар гарсангуудыг айлтруулан наадмын өлнөн байсарлаа. Би бол яг нэг зам болчих байх гээд наадмын өмнө бол бас одоо нэг бүхэн тавар амарч орж ил явж ил байсан өөрөө ч үлдэл сургуулаа бас гайгүй. Тэр үнтэй тунах болоод энтэй нэг долоо төвчөөр нэг зам болчих магадгүй юм гэж одоо тийм ээ. Заалтай гүн гайгүй өрлддөг болсон. Нэг тийм заавал нэг начин цолоон баталчсан цаашлаа нэг зам болч магадгүй гэсэн тиймэрхүү үтэй байсан да. Тэгээд төрүүлч тухайн үед бол одоо эдүүсийн дундуур хүн гарч ирнэ гэдэг бол бас хүнд байсан. Цэрэн төгтөх аварга одоо идэвэрлдэж байсан, мөнгө орслыг идэвэрлдэж байсан. Тэгэл одоо тэнцэл одоо олон хүн биш, одоо олгосрын зай идэвэрлдэж байд. Тэгэл дулгаа даваан юм одоо энэ дунд эдүүсээс хүнд гарч ирнэ. Тэгээд дээш болох тоон зэрэгэл одоо мөнгөн эдүүстэй ханд хатаа цэеч юм уу шин цаач бидэн гэдэг амжин тэгээ дэш одоо хадаа зэрэн тогтох хоёрд очоо тэгээ хоёр мөнгөр очих шинэ ийм вариантын туул зарчил төрүүлсэн юм да. Мотом мөрөн жилийн хар шинийн өмшүүлийг сонирдуулъя. Бүх дараа төлбөр хэрэглэгчид бид түүний өдрөөс шиний 8-ний дуустал өдөр бүр мөрөн цагт сүлжээндээ үнгүй ярина. Урдчилсан төлбөр төвчлөгийн 5,000, 10,000-ын цэвэрлэгч картууд 25-аас 50% аривжин нэмэгдэнэ. Монгол түмэн минь сайхан шинжээрээ. Үндэсний оператор G-Mobile. Их хөгжил дүүрүүгээ нүүсээ. Ирээдүйн улам яруу үнэн шилжүүлгээ төлөсөөр. Айтон сэтгэлийн таваар аз жаргалан бэйзэг бэй. Цогтай амдэрдэй хатлиан бэг сэргээж холмон отшиг ялг суу өмнэн өндөрдэх сайн сайхнаар
өндөр тэнгэрийн дор гойсоо. Хүн таны төлөө гүнүү хороолоо. Монгол төмөрийн сарсэмд тайхан жигээ. Үндэсний оператор G-Mobile. Тэгвэл спорткатар дээр үзлөө цол өгчөл байсан юм билээ л дээ. Одоо энэ зүсэр урамурслан үсээ ургаач өгчөл байсан тухай үед л одоо бас тухай үзмжээр ч өгч байсан юм уу? Одоо бие заримдаа би бодотгүй. Тэгвэл одоо урд тахааны 79 оны спорткатар манай зөрөндөгт хавруг маань хатаа авраг хоёр ч хоёулаа арсан цолтой. Тэг хоёулаа өвдөг шороодлгүй хамгийн сүүлийн даваанд барилдаж давсан хурцлах момент дээр барид зэрэн дутга аврах тавч хурцлалд хүчсэн. За улсын аврагын арга бол одоо олон цол авчсэн та байлээ л дээ. Ер нь ингээд энэ ном ч одоо илбэгэл ном дээрээс одоо ингээд үзээд үеж хот. За миний мэдхил бол одоо амгаа зам ан улсын аврагаар улсын зам болж байсан. Мөнгө аврага улсын аврагаар улсын зам болж байсан. Ч одоо зам цол үртгтэй. Та бахад гарцуу бол улсын аваргаар улсын нэч мөлж исэн. За норм начин, буйнт начин ч улсын аваргаар улсын нэч мөлж исэн миний мэдхийл. Тэгээд одоо энэ днес болжин юм улсын аваргаар одоо улсын зам болж, хэрсэй улсын нэч мөлж исэн. Тухайн үед Бухар түмний спорткадар бүхчүүд тойргоор барилддаг байсан. Амжилттай барилдсан бүхчүүдэд цолыг ахиулан олгодог жаих тавила. Гэвч 1987-1988 оны спортикадад Ганбаатар Арслан хоёр удаа төрүүлсэн боловч түнд аварга цол олгоогүй байдаг. Томсо төрүүлсэн Арслан өвдөж ороодохгүй төрүүлэх юм бол бас уруусан бүтгэсэн байна та. Энд дөрөвдөө жимэдэрч болоод тэгээд надсан юм байна. Тэр яг тэр одоо миний эн модраны юу байгаа юм тэн зада тэн задан дээр байдгийг юуг нь бол хоёр үзүүлэлтээр тоосож явдгийг одоо энэ заданы тууц шүүрснийг бол одоо 28 давсан гэж ягаад гэвэл 87 онд одоо төрүүлгээд 2 дугаар байранд усан даваны цаагаг нь гэдэг чинь зан цолны усч юм бол 7 давсан тийм ээ тэгэхээр үзүүлэл нь төрүүлнэ гэдэг бол 2008 давсан энд болсон дангасан гэсэн үг. Аа дараагийн жил нь бол бас тулгаад цаа өхд төрүүлсэнд нь гэж одоо тэгээ бич нь бол нөгөө нэг төрүүлт хоёр үзүүрийн тэр юутай ингэ тооцогдож өгдөг нөхгүй. 78-аас 88 он хүртэл бол улсын шигшээ өгд. Одоо самжуудын шигшээ өгд би тамирчнаар байсан. Тэгээ энэ хугацаанд бол би самбаах улсын аврагыг бол 3 удаа болсон. Сүүлийн 3 удаа. Одоохийг бол улсын аврагаар бол 4 удаа болсон. Тэгээд энэ бол бас их спорт гэдэг чинь бол залуу насны спорт. Тэгээд яг одоо олон улсын тэмцээнд одоо зөндөл орж байлаа. Зөндөл тэмцээнд одоо медаль зөндөл байна. Бүх шатаар орж ирсэн. Тэгээд олон улсын гинээ мацсан бол 88 онд тэгээд зүтгэж өсөө урах, самбо өсөө урах бидний савар булчин тагт барилдаг. Үйлэнд навар булчин. Тэгээд асгалжуулагч ажилд шилжсэн. Улсын Арслан Ганбаатар ард түмний дунд алдрын химийн алдарсан бөгөөд нийгмийн хүндрэгдэд үйлэн хичээлүүлж бүхэн спортын олон төрлөөр хэдэн арван шавнарыг бэлтгэсэн дасгалжуулагч хүн. Алтар нийгэмлэгт одоо би эхлээд тамирчин ахлагч байсан. Тэгээ тамирчин офицер болоод. За төрүүлээд би офицер зулаар шагнагдсан. Тэгээ тамирчин офицер гэж явж. Тэгэл дасгалжуулагч ажил шилжсэн. Энэ бол одоо 1988 оноос хойш одоо одоог хүртэл дасгалжуулагч ажил хийж байгаа юм л да. За энэ хугацаанд би нэг Яг хоо дэ их сорилго морилог гэхч одоо багэр уцаад одоо алдар нэг юм дээрээ тасгалжуулагч хийсэн хугацаанд орж байла одоо үсээ авар баг болж байла мөн хөрөлмөтэй авч байла барилдаад ингээ явах юм бол зөвхөн өөрийгөө одоо бэлтгэл сургуулаанд аргуулад одоо бие аваад одоо тийм ээ боормолж юм олон жил барилдсан хүн ч юм бол одоо ямар шоухан бэлтгэл хийгээд би
энэ бор мөрдийн доорх уу түмний ачаал одоо ихтэж байна уу багтаж байна уу одоо олон жил яваад байгаа тэнцвэрүүд бол өөр одоо мэдрээд Ганбаатарын бүхэн спортын хөгжилд оруулсан энэ зүтгэл энэ үнэлж Монгол улсын гавьяатад дасгал жуулч хэмээх эрхэм хүндтэй цолоор 2009 онд Энгэрийн ялаажээ. Хэрэвсэн нэгд одоо олон гин төрлийн дээд сургууль байна. Тэрэнд бол одоо дасгал жуулч бүхэн дасгал жуулч олон анги байна тийм ээ. Одоо их шүүний дээд сургууль байна, сонгол дээд сургууль байна, олимпиад дээд сургууль гэдэг байна. Үндэсний биеийн дэврийн дээд сургууль гэдэг байна одоо тийм ээ. Монгол та улс дээд сургууль гэдэг дандаа биеийн дэврийн чиглэлээр. Тэгээд одоо багшийн сургууль одоо биеийн дэврийн танхим гэдэг байна одоо ингээд маш олон. Энэ хүмүүсээс бол одоо ерөөсөн одоо тийм ээ шүү дээ. Одоо шилбэл сумын цаана одоо барилдахад нэг 512 бол одоо цахаасан 510 сумын цаан гараад ирж байна шүү дээ. Аим үцэргийн цолтой өгчүүд одоо залуу өгчүүд сумын цаанууд оролцсон гэвэл 512 барилдах юм дээ ерөөсөн зовлонгүй. Тэгээд одоо 256 одоо бараг зарим юунууд нь багтахгүй шүү сумын цаан маанууд нь зарим багтахгүй л байна шүү дээ. Одоо нэгэн даваа гарч байгаа нүүд дандаа сумын цаанууд л орчих. Ерөөсөн залуу хүмүүс. Тэгэхээр энэ дундаас бол одоо гарчиж бүх болно гэдэг бол нэгд бол хүм бол одоо бэлтгэлцсэн бол маш сайн хийх хэрэгтэй тийм ээ. Өнөөдөр бол заадан одоо ямар ч юм одоо бид үүнтэй төрүүлчихэд хүнд гарахгүй юм. Одоо ингээд би өөрөлтэй ингээд харддгийн зоримтой очиж үзэн зоримтой телевизээр харна. Тэгэхэд л бол өөрөлтэй харагдаж байна шүү дээ. Сайхан сайхан одоо ингээд залуучууд нэг өдөр сумын занд барилдаж байсан, үржин сумын занд барилдаж байсан. Одоо тэр батуцгийг алгатай нэг зүйл байгаа. Энэ амьдралын моцсон хангай гэдэг зүйл байгаа. Эдгээр ч удаа гараад одоо томчуудын юуруу ороод ирж, бүрдэлтрээд ороод ирж. Тэгэхээр бол одоо бэлтгэл сургуулийг одоо нөхцөл болсон сайн ирсэн. Одоо хүмүүс өчнөө илтгэлээ юм бол одоо хийж байна. Барилдаа нь олон болсон байна. Нэгд. Хоёрт бол одоо нутгийн нутгаараа одоо нутгийн дэвжээ байгуулад одоо нутгийн галаараа одоо бэлтгэл сургууль гардаг болсон. Галаараа бэлтгэл хийдэг болсон. Тэр нь бол одоо бас энийг хөгжүүлэхэд л өгтүүлэгцтэй. Маргааш шиг өгтөх сайн сайхан гэгч өнөөдрийн бодолд үйлсвэл маш их ялгуулсан цог зайл өнгөрсөн буйна авах мэт. Болон бүхний хөгжиж гэнэ ертөнцийн зэлмид баяр баясан гарцаагүй сайхан тэмүүлэх нь ерөөлөөр дэгждэг хүмүүний хүслээ. Хүн таны төлөө хүн нүү хороолол. Ухаалаг үтэсний урамтай урам шүүлэл эхэллээ. Хоёр синтэй ухаалаг гар утаснууд онцгой хэмдэрч бэлэг урам шүүллийг дагалдуулж байна. Юу 2 эс маркийн гар утас 260 мянган төгрөг, юу 3 маркийн гар утас 280 мянган төгрөгөөр хэмдэрснээс гадна 365 хоног 120 гигабит дата хэрэгтэй шин дугаар эсвэл 120 гигабит дата хэрэг билгэлнэ. Бүрэн холбооны үндэсний оператор Б.Ганбаатар. Тэгэхээр одоо би ингэж боддог юм л да. Жишээл одоо үуч юм бол одоо энергийн тухай хэрдэг болч тийм ээ. Одоо энергийн одоо энергийн энергитэй байсан. Тэгэхээр монголчууд бол одоо энергийг бол одоо дээр үйсэн маш сайн мэдж үйсэн шүү дээ. Ягаад гэвэл одоо ингэдэг шүү дээ. Хамтаа юмыг бол одоо ямар ч монгол айд одоо нэг гэр бүлийн дөрөв авгаан одоо төрдөг ч юм уу тийм ээ. Нас нь хүүхэд гараад төрчмөртэй хүүхэд гарвал тэр үнийг одоо яг мариатай хүүхэд байх юм бол та манай энэ бүх болох гэж байгаа л гэдэг. Түүнээс ус манай энэ одоо сайд болох юм байгаа. Манай энэ одоо тийм эрдэнтэн болох юм байгаа гэж ямар ч үг яаж байгаа гэж сонсоо. Яг жоо энэ бүх болох гэж байгаа чи харда энэ яг л бүх болно гэж. Тэгтийн зэрэг бүх гэдэг бол тэр одоо тэр ингээд дамжчаас ягаад гэвэл энергитэй юм шиг байна. Тийм учраас одоо тэгдэгтэй нэг том цолтой гэрээр оруулах гэсэн гэрийн явар ажиллана гэж. Тэгэхээр одоо улсын цолтой том бөгчүүд айл дөрөхтэн зэрэг юм гал дүрлзээд орж байгаа биш. Гэхдээ зэрэг тэр энерги талаас нь бол одоо ярьж байгаа л та тийм ээ. Энерги талаас нь гэдэг чинь бол яагаад энерги нь байна гэхдээ зэрэг тэрийг бол одоо улс бол магтаж одоо олон том бол хүндэлж хүний тэр зөв сайхан одоо санаа сэтгэлдэл тэр юун тэр хүн шингэж явдаг тийм ээ. Тэр тийм хүн айл дөрөхтэн зэрэг тэр энергинээс нь агсан ч гэсэн одоо үлдэх гэсэн үднээсээ бол одоо уртын дууч одоо морин хуур явуул гэрийн явуур ажиллана гэж юм уу тийм одоо ургаж байгаа сайн уртын дууч одоо өсөн цолтой өвчүүд одоо айлдар уул гэрийн
одоо юу арилна гэдэг шиг тийм ээ. Гэхдээ энэ зэрэг бол энэ талаас нь бол одоо хүнд одоо их хэстэй хамт одоо хүн зөв хүлэгдэж зөв явж бүгд өгч юм бол одоо өөрийгөө дүмүүжүүлээч шүү дээ. Том цолтой хүн бол одоо их хүн болго мэдэн тийм ээ. Тэр чинь мэдээж одоо тэгэл одоо агшин цогтуудаа зодоо хийгээ явж болохгүй. Уулгаа хийгээ явж болохгүй дээ. Тэр чинь цол нь өөрийг нь хүмүүжүүлээч чих. За гарчвээ морин жилдээ төрж өссөн нутаг өвөрмгийнхаа нийт хөдөлмөрчин олон түмэн одоо Баяндар сумынхаа хөдөлмөрчин олон түмэнтэй сар жинтэй сайхан жинлээрээ ирүүлэг хэрхэлсэн гэж л да өндөр амжилтгар гараа гэж хүсэн юм байна. Төмөн олны сэтгэлийн их баяр багтал хамаг Монголын эрэмгий хүчтэн харилтгүй жохолонд Арслангууд. Монгол үндэсний бүхэн түүхийг бичилсэж яваа үе үеийн бүхчүүдийн намтрыг харахад ихэвчлэн хөдөө орон нутаг төрж өссөн байдаг. Хөдөөх жинхэнэ Монгол ахуй амьдрал тэднийг бүх улсад нь дэм болсон байдаг бол улсын арслан Дорж Болмын Ганхуягийн хувьд Улаанбаатар хотод төрж өссөн ажилчны арионы дэмжи дээр багна сан өнгөрөөсөөрөө онцлогтой. Том доно агаахгүй дан шинжилдэг бүхэлс ээжийн талын удамд одоос дөрөв үе дэш махвал хийа гэж даншийн зан цолтой бүхэн байна. Тэгээд ээжийн минь аав бол сумын зан цолтой, аавынх нь ах нь аймгийн зан цолтой тийм хүмүүс байдаг. Би дээр гурван ахтай дөрвөн банд маш энгийн хүмүүс болгож тийм маш их тийм хүмүүжлийн ямар ч илдүү согоггүй болох юм талаа эцэгх мэн ажилчин хүмүүс байсан ч гэсэн бүх насаа зориулсан шүү дээ. Багаас нь өсгөлөө хүн байдгүй битээ хөвгт байсан. Тэгээд аав маань олоох мөн гоотгаан гээх хөт юм да 19 настай хөт. Тэгээд олоод нэг 9 настай хөтөс бүхэн секцэнд явж өгчсэн спорт суултын. Тэгээд бүхэн секцэнд орчоод би хэдхэн онцол тэгэл хөлөөмгийн секц уусан юм да. Аа хавч гэсэн нэг спорт суултын төвийнхаа хөлөөмгийн секцэнд ороод нэг жил хөлөөмгийн хичээллээ гэх. Ахнамаач хөлөөмгийн бүрдсэн төвийн зөвхөн нэг спортак цаска үзэл ганц гэдэг юм тэрэлээ шүү. Тэгээд үздэг. Син сандга өгч намайг хаалгач болгоно л гэж нийн сайхан том ихтэй хөхт хаалган дээр согсноо л гэж. Тэг хагас жил хаалган дээр согсоод хаалгач шилэх хаалгач бэлтгэл хийл гэсэн. Нөгөө чинь тэнд бүмэг жонглиодод би болохоор сахны бүмэг сахсан шидээд л сахс тоглоод л ганцаа согсож идэг. Эсвэл үсгэл давтаал. Тэг нэг жил тийм хийгээл байл гашраал буцаа хөлмөс ихсээс гацсан. Хаан бол хөлмөний юмлэх намшиг өгчтэй жинхэнэ бүхэн зам ихсэн дээ. Ганхуяг гарсан үндэсний бүхөр амжилттай барилдахын зэрэгсээр чөлөөт бүх жудо, самбо, сонголлог, сумо, фраш гэд бүхэн спортын бүхий л төрлөөр нэгэн зэрэг хичээлж амжилт үзүүлсэн тамирчи нас гадна мэрэгжлийн бүхэн багш тасгалж байгаач. Хүүхд багтаач те ямар нэгэн бүхэн бэлтгэл байхгүй л эн тентгийн сагсны секц мэгцэн чамаг очиад ихэл хийчдэг. Тийм биз. Нэгэд багаса түүд хөлцөөд төсөө үедээ бол самбын ус авахч орж ирсэн, жудох ус авахч орж ирсэн. Тэгээд би энэ төвийн дээд сургуульд явсаад ирсэж байсан. Тэгээд үндэсний хөө ялангуяа тулгуурлаад хичээлцсэн учраас төрлийн бүхөө барилдахад нэг хүндрэлтэй юм байт. Хүн хүн чинь бас янз янзын онцлогтой хөдөлгөөнтэй байдаг шүү дээ. Тэгээд тонгоохтой хөдөлгөөн маш олон янзаар тонгоодог байхгүй юу?
тэр тийм жишээлэр их л маш олон янзын өөрийнх нь биеийн галбир, биеийн хөдөлгөөн таасан механизм дот олж суух хэрэгтэй тийм. Тэгээд тэрийг маш олон давтах хэрэгтэй. Тэгээд тэрийг рефлекс болгоод ямар ч тохиолдолд зочсон тийм зочсон, сандарсан, эсвэл зүгээр зогсож байгаа гэсэн ямар ч хөдөлгөөнд нөгөө төг хийдэг болчтой болтлоо тийм ихэд атцсан мөхийг л дарах мэх гэж. Ганхуяг чөлөөт бүхэн оюутны дэлхийн аваргын мөнгө, Монгол говь олон улсын тэмцээний хошой аварга, самбо бүхэн дэлхийн аваргын хүрэл, сонгомол бүхэн зүүн надаазын тололтын мөнгө, сумо бүхэн дэлхийн аваргын багийн тэмцээний гурван хүрэл медальт, хурааш бүхэн дэлхийн аварга гэсэн амжилтуудыг нэгэн зэрэг үзүүлсэн нь Ганхуягийг ясны тамирчин хүн болохыг элтгэн харуулна. Би бол өөрийгөө мэрэгжлийн тавчин шиг байсан гэж ойлгохтой. Оюутан багтаа бол мэдээж цэгийнхээ гад дээр цэгийнхээ тодлогонд хөлөө суул хийчээл, ирээл хол идчээл амартай. Одоо ингээд бодож яхад оюутан багтаа би өдөрч бэлтгэл 5 удаа хийсэн мэт. Би тэмдэг дээр суулч болохоор нэг хөл өмгийн хичээл, гимнастикийн хичээл, саксон өмгийн хичээл, бүх хичээлүүд одоо дээрээс нь манай бүхний дасан ингэж өглөө болгон бүхийнхээ спортын бэлтгэлээ хийдэг. Тэгээд өдөөс хойш сагсандаа явдаг. Ингээд эсвэл лиг дээр тоглодог. Ингээд бодглоо би ойролцоогоо өдөрт нэг 4-5 удаа бэлтгэл хийгээл явуулсан мэт аюутан багт цаг 30 минутаа. Тэгж явход бол мэдээ эцэг гэх юм нь бас халамж анхаарал их тусулж ирсэн. Тэгээд дөнгөж төгсөөд гэр бүлтэйгээ танилцсан. Тэгээд тэрнээс хойш би зөвхөн спорт бүх амьдралаа зориулаад аливаа бизнес те янз янз юм лөө ямар анхаарал хандуулах зөвхөн бүх гэсэн сэтгэлээ бэлтгэл суулгаж хийсэн. Тэгээд хаанд бол мэдээж бас хэцүү шүү дээ. Харагдсан амьдрал те тэгэл бас хоол унд мөнгө төгөл тэр бүх юмыг бол мэдээж араас нь л даа зохицуулах гэр бүлийн хүмүүс мань их тусалж хийсэн. Тэгээд одоо ингээд бодоод байхад бол би хүүгээ охиноо төрсөн байхад бол ондоо нуттай байсан байгаа шүү дээ. Нэлх хүүхдээ шүн үйлнэ гэдэг манай их нэ. За хүүхдөд шүн үйлнэ. Эсвэл шүн шийдэж мэмэдэн. Чи ондоо дунддаг. Тэгж их надад анхаарал өгдөгс манай гэр бүлийн хүн. Мотом мөрөн жилийн хар шинийн өмшөөллийг сонирдуулъя. Бүх дараа төлбөр төрөлгчд би түүний өдрөөс шиний 8-ний дуустал өдөр бүр мөрөн цагт сүлжээндээ үнгүй ярина. Урдчилсан төлбөр төвчлөхний 5,000, 10,000-ын цэвэрлэгч картууд 25-50% аривжин нэмэгдэнэ. Монгол түмэн минь сайхан шинжээрээ. Үндэсний оператор G-Mobile. Их хөгжил дүүрүүгээ нүүсээ. Ирээдүйн улам яруу үнэн шилбэрүүгээ дүүрсөөр. Айтон сэтгэлийн таваар аз жаргалан бэлтэн бүлэг. Цонхтай амьдрыг ахиамбэг сэргээж, хомон отшиг ялага суул, өмнөмийн өндөрлөг сайн сайхнаар өндөр тэнгэрийн дор гой суул. Хүн таны төлөө, хүн нүү хороолол. Монгол түмэн сайхан шимээр, сайхан шимээр. Үндэсний оператор G-Mobile. Ганхуяг Арслан 2000 онд Данхай аймгийн Арслан цолтой улсын наадам цогтгож, 3-ын даваанд улсын начин бахад, 4-т улсын цан Эрдэнэ бот, 5-д Дархан аварг Цэрэн тогтох нарыг давж, 6-д улсын цан Сумьяа базарт өвдөг шороодсноор улсын начны улсыг хангана. Цогтгомсон хүн бүр хөсөвч тэр бүр авч чаддаггүй начны цолоон 4 жил дараалан баталж, ирээдүйтэй бүх болохоо наадамчин олонд нотлон харуулж чадсан юм. Зоон даванд дээр яагаад гэдэг ингээд өөнийх бодохгүй хөлтлөө унтчаад байдаг. Заавал болчих юмсан их заан их гой цол юм а гэж бодож явсан хүн учраас. Ганхуй 2008 оны баяр наадмаар 3-ын даваанд Төв аймгийн зам Батчуулун, 4-т аймгийн Арслан Жаргал сайхан, 5-д улсын Чинбат Эрдэнэ, 6-д улсын Гарид Дорцсонбу, 8-д аймгийн Арслан Соронцсон болд, 9-д улсын Харцаг Ганбаатар нарыг давн төрүүлж улсын начин цолоос шууд улсын Арслан цолонд хүрчээ. Сэтгэл зүйн бэлтгэл гэхээс илүүтэй хүн биеийн бэлтгэл маш сайн хандсан байх юм бол хүн айд санддаг юм байна, тэвддэг юм байна гэсэн бодол одоо үүд. Тэр жил бол би
даваа тастай санан зун болттой дээ бол нэлээд хүн хүнд байлдаад хийсэн. Хүн хүнд ивгүй байцсанд алдсан. Тэр болгонд ямар ч төвдлгүй, ямар ч сандалгүй болсон мэт. Үндэсний баяр наадам ард хэрсгэлийн 87 жилийн өмнө баяр наадмын хүч төхөөрөмж барилдааны 8-ын даваа хэлж байна. За 8-ын даваа шалгуурчлсан 4 хүн бүх барилдааны хэлбэрсгэж ирлээ. Наадмын хүн би санан зун болт нэг яг тийм хутгуулаа очсон. Тэгэл яг таал байлтахаа нөгөөтэй бодож байгаа юм шиг. Биний зүүн хут сонцом болгоод ягцаахгүй зүүн хутх нь би яах ёстой байл гэдэгээр утсан. За би наадмын юм яг хоошин тавих гад алдсан. Одоо яахаа гоохшнал дарж ижил. Тэгээ уснал унгах ёстой юм байна гэсэн бодлыг бодолгосон. Яг л миний бодсноо яг төлөвснөө тэр байлтаа болсон. Анх 1995 онд Өвөрхан аймгийн баяр наадам 19 настай дан төрүүлж аймгийн арсан цолыг өрссөн 2000 оны ардын хэвсгэлийн 79 жилийн огоор За зүү хотгодоо хөмөрлөө тахимдлаа. Өөрөө хүнчлээ таасай сарамзам болсон. Өвөрхан аймгийн зүүн баян улаан сүм ариад бүх хүнчлөөд баригдааны олон улсын хэмжээний мастер Австралийн дэбрэл спортын өрөө Апо компани бүх Монгол улсын чинь Ганхуяг аймгийн арсан сарамзам болдоор 8 давж Монгол улсын гарт цолны улсыг ангалаа. Мөн үндэсний хоёр наадам ардын хэвсгэлийн 87 жилийн өмнө баяр наадам төрөө зүрх алтхаар шалгуурч үлджээ. Ганбаатартай ч гэсэн байлдахах тал юм бодж байсан. Тэтэд өгөө залгоол утлын даваанууд нь ч гэсэн золгож татаад баав дагуулж гойдчихсэн. Тэр л яг орж иж байгаа юм. За одоо яг татан утлыг утгасан л. Одоо яг баав дагуулах нь л дээ гэж бодоод тэрнээс нэмэл түлхээд холдуулаад тийгэд нэлээсээ шахамтлахэд гэсэн чинь манай зинцүү бол таашаа суудсан л та. Эхлээд энэ болгосон. Төлөвлөж гарахад бас буудах юм байхгүй мэнэ л гэсэн. Тэр байлдаанд л гэсэн бууд юм да. Үндэсний баяр наадам ардын хэрсгэлийн 87 жилийн өмнө баяр наадмын хүч төхөөрөмж барилдааны 9-ын даваа хэлсэн. Хүч төхөөрөмж барилдааны 9-ын даваа шалгуурчлсан Боруултай аймгийн Чандбалс мэрийн цагдаагийн хөдөлгөөний хүч спортын хороо Төвшин компани бүх Монгол улсын харьцага Ямдарчин Ганбаатар Өвөрхан аймгийн Зүүн баян улаан сарын өхөнчлөд барилдааны олон улсын хэмжээний мастер Алтрын дэбрэл спортын хороо Апо компани бүх Монгол улсын чинь дөрж холмын ган хуйг нар Юсин даван дөрөлтхаар төв сэнгэл хүрээд ингээд тор гоногоон дэвжэнд гарч ирлээ. За ир бүх зүүн талаараа дөрүүлэн зүгээр давхар шууд өгнө гэсэн төрлөө. За шаардлаа. За уран дэндин бүүн баян удаас мэрэ төхинч төрөлтөөр өгнө үү хэмжээний мастер хөвсөн чинь доогон уйг. Үндэсний баяр наадам ардын хөрсгөлийн 87 жилийн өмнө баяр наадам дэс тавн төрүүлж Монгол улсын арслан цолны улсыг ангалаа. За 1985 оны ардын хөрсгөлийн 64 жилийн огоор Өвөрхан аймгийн баян өндөрс мэрэд улсын арслан Ганбаатар улсын нэшин цолтой дон 9 тавн төрүүлж байсан удаатай. За 85 оноос хойш 23 жилийн дараа одоо улсын нэшин цолтой бүх шууд 9 тавн төрүүлж Монгол улсын арслан цолыг өртлөө. Эрхэм хүндэт наадамчдаа үндэсний хоёр их Монгол Улс байгуулагдсны 802 жилийн ой ардын хөрсгөлийн 85 жилийн өмнө баяр наадамд барилдсан хүчит 512 бөхөөс Өвөрхан аймгийн зүүн баян улаас мэрэд алтар спортын хороо Апо компани бүх Монгол Улсын чин дөрж холмын ган хуйг 9 тавн төрүүлж Говьлтай аймгийн Чандбалс мэрэд цагдаагийн хөдөлгөөний хүчит спортын хороо Төвшин компани бүх Монгол Улсын харьцаг Нямдарчин Ганбаатар 8 даван үзүүлж Монгол улсын гарт цолны улсыг ангалаа. Юу нэг яг үннийг хэлэхэд л яг ингээд төвөлчээд хүн амтан шаваад ингээд шанал мөнгө авч бол юм боддог зөхөө байдгүй шүү дээ мэдээж. Хүмүүс ийм юм бодсон гэдэг би бол яг өөрийнхөө бодлоо бол юу нь бол тийм бодох зөхөө байхгүй. Тэгээд юм уусаа жилдэл өнгөөд өгдөг юу болоод байгаа юм мэдгэдэггүй. Ямар ч байсан би төвөлцсөн юм байна. Тэгээд л хүн чинь яг тэр цолоо аваад хойшоо ороод хүлээ авалтны үед орж юм хэлгчтэйгээ тэрний өндөлгүүттэйгээ зураг хөргөө ахуулаад тэд мань хүлээж аваад тэгээд тэндээс чинь гараад хүмүүс нэг наадмын сайхан идэг хүмүүстэй таадаг. Одоо улсын наадмын тэдээ авасууцсан хүмүүс байдаг шүү дээ. Төвөгчүүдээ хачиг хүлээгээд төвөгчүүд мань таах идэг бэлтгэсэн байдаг. Тэгээд гараад таахлаач ястэ тэрийг олж авч ганц буян шиг дэлгэрч байгаа хүмүүс үү тэрийг зөндөө байт юм да тэрийг хүмүүстэй буян шиг хайлж явах сайхан юм байдг уу тэгээд л машин цугаалж авах хаас юм да хүн тэр лүг явах нь за одоо вич юу вэ за төвсөн байна тэгээд вич юм бол төвлөхтөө л эцэг хийгээ алдсан байсан учраас бас хамгийн түнд тэр их бодогдд юм байлаа
Төвч юм бол нөгөө нэг Nokia гэдэг нэг 32 байгаад л утсан байлаа шүү дээ. Саад утастай л байсан. Тэгээд яа юу болсон ямар ч байсан утас маань бол ажиллахгүй болсон. Бас олон дуудлага тохиож ирээд гэдэг юм уу? Олон мессеж ирээд гэдэг юм уу? Тэр өдөртөө л утас бол өдөөс хойш нь ажиллахгүй болсон. Тэгээд магаш нь ямар ч байсан янзлуулж ижил ажилласан. Тэгэхээр бол нэлээд олон хүн бол сэтгэлийн их хөөрөл их баяр хөөр гэж их олон мессеж ирсэн бах их олон хүн утсаа залгсан бах тэр учраас л тэр утас бол нэг эвдэрсэн бах гэж боддог шүү дээ. Тэгээд яг нэг өөрөө хүсэж исэн бодож исэн цолоо авч байгаа учраас бас хүнд бол нөгөө нэг хүнтэй явах чинь хүн ирээ за баяр хөөр гэхлээр баг хин ярьж байгааг нь мэдэхгүй шахвал за баярлалаа хин бэ та гэхгүй тэгэл өнгөрч байгаа юм чинь. За баярлалаа баярлалаа гэхэл тэгээд них олон юм яриад авах боломж байхгүй тэгэл тэгжэл зүйл дутсан ажиллах байсан да. Тэгээ хойдон жил нь бол яг би чинь үзүүлсэн. Тэгээ үзүү түүнд байлтахаа шүгэн дөвт үлдээд өсөх хоёр зана 8 давчаад аавар мөхөд тасла үйдэнд байлдад үлдсэн шүү дээ. Би наа нэрээ сууж явахта хасчихсан. Хараал нөө нэг бас миний хажууд найз Батбаяргаа дусны ач мэт үйдээ суужсэн. За яах вэ? Энэ хоёр нэг хин даах уу? За хүн тасгийн баруунгаар зарцгүй дээ. Нэг үсгүүрээ дорсоо та. Дорсоо. Та хинч давсан шууд өгцсөн ч байд сонгосон ч ийм л мэх хийх юм байна. Яг хоёул адилхан л нэг тийм их хийх юм байна. За би бол яг одоо хэлэхэд бол за унахгүй манаар хэлсэн. Би наа энэ хүнд айлнд нь ч унахгүй манаар хэлчихсэн. Дэндүү өөрт итгэлтэй байсан гэж. Үндэсний хоёр наад мартын хөвсгөлийн 88 жилийн ам баяр наадмын хүчтэй хэм бэрэл бааны мөсийн даваа гэрцээ. Тэгээд л яг нэг сүлд явсаад өсгөө авах хэлс байсан сонгосон шүү дээ. Тэгээд сонгосон тавиулчаад нөгөө дэндүү хөөст ихтэлтэй байсан учраас одоо бас сонгол унахгүй байгаа юм чи би гэсэн нөгөө нэг дэндүү бас нэг залуу хүний амгуулсан цаг хөдөлж штт. За барьцдаг жигэрэлд хаар боллоо. За барилтаныг бодлоо бүтэнгүй болох хүүднаас л одоо барьцдаг юм уу гэдэг телевизийн камерын яг нүдэн дээр л одоо ингэ сонгож байдаг ба. За манд дэсэн бая ятмар чи үлсэн болоо аврал усны дээр цаар барьцдаг жигэрэлд хаар боллоо. Сатара турист чикэлэж байна.
аавыра турку жоқтықтан яг ихлээд л бол их айтайхан байсан. Тэгээ тавилчин гутаал нөгөө нэг залуу хүн чих нам уулан цаа хөдлөж шатчих яахгүй юу? Одоо л бушуун төрүүлчих гэж тэгж байлдаж байсан гонд их яа хутан байж шалтсан юм. За усны юмнууд өөрөө аруулч чадсаа та одоо өнөөрөөс тогтох бол магадлалтай. Автаж бас нашин залдаа шууд аслан мөснө гарахж явдаг. Би үнэхээр том цолтой том багш наар багшласан. Монгол улсын гавья талчлагч намшир гэдэг хүндээ анх хөдөн залгаж байлаа. Энд тэмээн дээр суулаад гавья тамирчин Монгол улсын чин давааж өв. Гавья тамирчин Монгол улсын хацсах сэрэтэ. Монгол улсын гавья тамирчин адын багш, дамдын шар багш. Төрний клуб Монгол улсын хөдөлмөрийн баатар дэлхийн аваа олимпийн мөнгөд ойд өгдөг нэг шиг байлаа. Цэн тогтоогоос хэлэхгүй болохгүй. Тийм ээ наа анх үндэсний хөх заасан, үндэсний хөх хөтлж байгаа манай аваа хамгийн багш байна. Үнэхээр бас гайхамшигтай багшны шав юм аа. Тийм ч бас багшнартай байлж өгдөг энэ шинэ дэлгэр хийлий. Багшныхаа бас итгэлийг алдахгүй гайгүй болчих хичээж яваа шүү гэж хэлээ та. Маргааш шиг өгдөг сайн сайхан гэрч өнөөдрийн бодлогод үйлсэл маш их ялгуулсан цог зайл өнгөрсөн буйна авах мэт боломжтой хэрэгжиж гинэ ертөнцийн зэрлийд баяр баясан гарцаагүй сайханд тэмүүлэх нь ерөөлөөр дэгждэг хүмүүний хүслээ хүн таны төлөө хүн нүү хороолол. Ухаалаг үсэсний урамтай урам шуудл эхэллээ. Хоёр синтэй ухаалаг гар утаснууд онцгой хэмдэрч бэлэг урам шуудлыг дагалдуулж байна. Юу 2 эс маркийн гар утас 260 мянган төгрөг, юу 3 маркийн гар утас 280 мянган төгрөгөөр хэмдэрснээс гадна 365 хоног 120 гигабит дата эрхтэй шин дугаар эсвэл 120 гигабит дата эрх бэлэглэнэ. Бүрэн холбооны үндэсний оператор Т-Мобайл. Та юу авах гэдэг хүмүүнийг бол би хүндэлж өгтөө. Үнэхээр бас тал талын авьяастай тий сэтгүүнч тэр бий бол дранч тэр бүх юм нь бас авах төрсөн байдгийг манайш хаагуудыг нилээд авгуудаа байлж үзлээ. Тэдэнтэй багшаа болж уулзж ялцж үзлээ. Тэдний ингээл харж байхад бол зөвхөн байлдаан дээр биш амьдрал дээр яриа хөөрөн дээр бүх юм дээр л авах байдгийг юм. Тийм байж ш авах хэрэгтэй юм. Зөвхөн ганц мундаг байдаг бол авахгүй шүү. Тийм учраас бүх юмд л авах хэрэгтэй байна. Тэгээд л яалч байхгүй л авах авахад төдий мал гэж боддоо шүү. Тэгээд яг хууны хувь заяа тэгээд боломж таарад бас эзэн тавал юмыг яаж мэдэх вэ гэж бодож байна да. Монгол хүмүүс сайн шинэ хэрэг. Үндэсний оператор G-Mobile нийт монголчуудаа намайг дэмждэг
хүмүүстэй, үзэгчтэй, тэгээ Монголын бүх хатан нийт өвөр хангаачудаа хашины мэд төр гэж ирж бондоо илгээд инх амглан төлөө төвшин амглан байж сансан бүхэн ч сэтгэлчлэн бүтгэлт хаа гэж ярьж байдаа.